13 цаг болсон байна. Мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Засгийн газраас өргөн мэдүүлсэн төсвийн тодотгөлийн эхний хэлэлцүүлэг эхэллээ. Олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжүүлэхийн тулд тодотгөлийг 8-аас 10 хоногт багтаан дуусах харт хөлөлөж байгаа юм а. Төсөвт 6-аас 7 төрлийн татвар шимтгэл багтаасан. Зэйн нь гишүүдийн хариулт авах гэсэн гол сэдв болж байгаа юм а. Чуулганы нэгдсэн хуралдаанаас хүргэе. Өнгөрсөн хугацаануудад бол бас манай засгийн газрын хувьд бол эдийн засгийн нөхцөл байдлыг яаж сайжруулах уу? Ямар бололцоо боломж байна гэдэг чиглэлээр бол олон улсын санхүүгийн банк, санхүүгийн байгууллагууд, бусад одоо байгууллагуудтай ярилцах, тэдний одоо санал зөвлөмжийг тусгах гэх мэтлэн олон ажил арга хэмжээнүүд хэрэгжүүлсэн. Та нар санаж байгаа бол засгийн газар жоох удаан байна гэдэг шүүмжлэлийг манай зарим их хурлын гишүүд шилж ийсэн. За мөн одоо ард иргэдчсэн бас тийм шүүмжлэл ярьж ийсэн. Яагаад удаад байсан бэ гэдгийг үндсэндээ валютын сангийн дүгнэлтээр тодорхой болж байгаа хаа гэж би ингэж бодож байгаа. Өнөөдрийн үүссэн нөхцөл байдал чинь гаргах шийдвэрээ олж тогтооход хүндхэн байсан учраас удаад байсан байхгүй. Тэрнээс шууд анх засгийн газар байгуулагдсныхаа дараахан олон улсын валютын санд Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдалд үнэлт дүгнэлт өгөөч гэдэг ийм саналыг явуулсан юм байна. Явуулсан саналын бидний санал явуулсны дараахан олон улсын валютын сангийн ажлын хэсэг ирсэн. Үнэхээр энэ нөхцөл байдал чинь болохоо болцсон байна. Бид ямар арга хэмжээ явуулах вэ гэдгийг эргэлзэж тэнглэлцсэн улсууд хэд дахин Монгол улсад ирж иж 17 оны 2 сард за ийм байдлаар танай улсын эдийн засгийг сэргээх боломж байна гэдэг ийм дүгнэлтийг гаргасан байхгүй. Ийм л нөхцөл байдал үүссэн байсан. Тэм учраас яг бодиттой дүгнэлтээ гаргаж ирээгүй байхад тодорхой бодлого тодорхойж болохгүй байсан учраас бид жоохон удаан байсаа. Энийг хүлээж байна үнэ. За миний би сангийн сайд байсан нь үнэ. Үнэ. Тэгтээ яагаад та нар Монгол Ардын намыг хамтарсан засгийн газарт орж ажиллаач гэчээд 8 сарын дараа болиоч гэсэн юм бэ? Төрийг хариуцлагажуулъя, төсвийг сахилгажуулъя. Энэ олон энэ тэнд яваад байгаа төсвүүдийг чинь нэгтгэхэд нэг төсөв болгоч чи. Зардал дээрээ хяналт тавья. Энэ хасах үлдэгдэлтэй болсон байгаа төсвийн үлдэгдлийг чинь нэмэх болгоч чи. Ийм байдлаар сангийн ямыг ажиллуулж эхэлсэн. Энэ үндслээр та нар Монгол Ардын намыг засгийн газараасаа гараа гэдэг ийм шийдвэрийг та нар өөрсдөө л гаргасан шүү дээ. Магдгүй тэр үед тэгж хамтарч яваад төсвийн сахилга сайжраад төсвийн төрийн албан хаагчийн хариуцлага дээшилсэн байсан бол өнөөдрийн ийм нөхцөл байдал хүрэхгүй байх байсан байх гэж би бодож байгаа. Тэр үед олон улсын валютын сангийн асуудал ч гэсэн яригддаг байсан. Ав нь авахгүй дээрээ тулаад хэрэлддэг, муудалцдаг байсан. Өнөөдрийг хүртэл явсан асуудал чинь энэ л байхгүй. Тэгээ одоо энэс бас гаргаад эдийн засгийн нөхцөл байдлыг сайжруулчих гэхээр яагаад ийм зүйл яриад байгааг би бас ойлгохгүй байгаа юм л та. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо жишээ нь энийг 7 төрлийн татвар байгаа. 7 төрлийн татвар. Энд аж ахуй нэгжтэй хамааралтай ганцхан зүйл байгаа. Ганцхан зүйл. Энэ юу гэхээр тэтгэврийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэх л асуудал байгаа. Бус нь бол архины онцгой татвар, тамхины онцгой татвар. Засаг дарга Батболд энэ туул голыг бохирдуулж байсан усны төвшөнд нь нөлөөлөд байгаа карьерүүдийн үйл ажиллагааг зогсоолоо. Энэ мэтчлэн Монголын нийгмийн өмнө тулгамдж байгаа томоохон ажлуудын ард бас засгийн газар нээсэл төрийн байгууллагад гарч байгаад би бас талархаж байгаагаа илэрхийлье гэж бодож байна. За Монгол Улсын засгийн газраас оруулж ирж байгаа төсвийн тодтголын тухайд мэдээч хэрэг гишүүд өөр өөрийн гэсэн байр суурьтай байгаа. Нөхцөл байдал хүнд байгаа. Засгийн газар болон сангийн сайд чардаж байгааг бид нар бас ойлгож байгаа. Гэхдээ бидний гаргаж байгаа энэ шийдвэрийн ард биднээс илүү бас чардаж зовж байгаа ард иргэд маань байгаа гэдгийг бид бас бодох ёстой. Энэ талаасаа би энэ хүүхдийн мөнгөний талаар заавал асуухыг хүсэж байна. Улсын хурлын эмгтэй гишүүдийн хамгийн санаа зовж байгаа асуудал бол энэ хүүхдийн мөнгө. За өнгөрсөн хугацаанд бид нийт хүүхдүүдийнхэн 60% нь бол хүүхдийн мөнгө олгож ирсэн бол одоо 40% нь болохоор боллоо. Тэгэхээр амьдрийн төвшин доогор байгаа айлын хүүхдүүдэд бид нэр 20 мянган төгрөг олгож байгаа. Үлдсэн энэ 20%-аа засаг маань эдийн засгийн хүнд нөхцөл байдалд яаж хандахар төлөвлөж байгаа юм бэ? Энэ мэдээлэл өгөөч гэж хүсэж байна. За тэтгэврийн насны тухай асуудлыг маргаан дагуулж байна. Өнөөдрийн үйлчилж байгаа хуулиар бол эрэгтэй хүн өөрөө хүсвэл 65 настай тэтгэврт гарч байгаа шүү дээ. Угаас энэ бол одоо мөрдөгдөж байгаа хууль. За эмэгтэй хүн 55 настай тэтгэврт гарч байгаа.
өнөөдөр бид нар тэтгэврийн насыг нэмэгдүүлнэ гэдэг байдаг. А яг амжилт дээр болохоор зэрэг эмэгтэй хүнийг 55 хүрвүүгүй юу, эрэгтэй хүнийг 60 хүрвүүгүй юу, ойлгуулсан байж, гомдоон байж тэтгэврт гаргаад байгаа шүү дээ. Эхлээд энэ хуйлаа засаж задруулах яасан юм бэ? Үндсэндээ энэ тэтгэврийн насыг нэмж байгаа асуудал бол баг өнөөдөр үйлчилж байгаа хууль байхгүй юу? А харамсалтай нь үүнийг буруу тайлбарлаад одоо өнөө маргаашгүй ерөөсөө тэтгэврт гарах гэж байгаа уулцуудыг 65 нас хүрэхээр нь гарах гэж байгаа юм шиг ийм ойлголт нийгэмд өгөөд төрүүлээд байна. Үний эрэхтэй бол тийм биш. 2037 онд эмэгтэй хүн 65 нас хүрэхээр тэтгэврт гарна. 2027 онд эрэгтэй хүн бүрэн 65 хүрэхээр тэтгэврт гарахаар байгаа. Төсөв нэмэгдсэн. Бүх сайд нар за нэг сайдаас сусна гэж явж байна лээ. Тэгэл дээтлэн 160 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн гэл ингээл нэг ийм юм л яваад тахын сайд сайдын нэрийг зоож байгаа л мөнгөний дүнгийн ард нь тавиад л энэ аль нь үний юм бэ? Энийг нэг одоо нэг учрыг нь олж өгөхгүй бол энэ чи бие өсөө өөр хүртэл төрөлдөх гээд шүү. Зардал багасгах гэж байгаа. Үрлэгэн зардлыг багасгах гэж байгаа. Оронтоо бууруулах гэж байгаа. Татвар нэмэх гэж байгаа гэд ингээд өгдөг. Тэгтэл одоо яг ийм юм бас сайдар дээр зардал нэмэгдлээ гэд ингэж нэг ийм юм л яриа тис өөр зөрөөтэй ийм мэдээлэл яваад байна. Энийг одоо нэг энэ сайдраас би асууж байна. Төсөв нэмэгдсэн талаар нэг юм хэвлэл мэдээлэл гажуудуулсан санаатай юм уу, санамсаргүй юм уу ийм байдлаар зохион байгуулалтаа ч юм уу ийм мэдээлэлүүд төгж эхэлсэн харамсаж байгаа. Энэ 2017 оны батлагдсан төсөвтэй харьцуулахад төсвийн зарлага ба цэвэр зээлийн хэмжээ 220.7 тэрбум төгрөгөөр нэмэгдэж орж ирсэн. Үүнээс одоо хамгийн том нөлөөлөлт нь бол хүүгийн урлаг шинээр нэмж гарах ипотекийн зээлийг төсөвт суулгах шаардлага тавьсан валютын сангаас энэ дээр 111 тэрбум төгрөг суулгасан байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийн сан, тариалан эрхлэлтийг дэмжих сангийн шинээр нэмж олгох их үсрэг хэмжээг 51.8 хуваар нэмэгдүүлсэн. Орлого нь мөн ялгаагүй энэ хэмжээгээр нэмэгдэж байгаа учраас орлого зарлага талдаа хоёулан дээр нэмэгдэж байгаа юм 51.8 тэрбум төгрөгийн дүн байна. Гадаадын зээл тусламжаас сангуулах зардлын цэвэр өөрчлөлтийг бол 116.7 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн. Энэ бол Монгол улсад хэрэгжиж байгаа одоо хөрөнгө оруулалтын шинжтэй арга хэмжээнуудыг 116.7 тэрбум төгрөгөөр гадаадын зээл тусламжийг нэмэгдүүлсэн байгаа. Мах зүйний анхдугаар аян Атрын 3-р аяныг үргэлжлүүлэхэд 35 тэрбум төгрөг нэмж суулгасан. Энэ засгийн газар мөрийн хөтөлбөрөөр бид одоо эдийн засаг хүнд хэцүү байгаа боловч хэрэгжүүлж эхэллээ гэдэг ийм зорилтын хүрээнд тавьсан. 2017 оны байдлаар бол нийтдээ 4558 хүн тэтгэврт гарна гэсэн ийм урьдчилсан хүсэлт өгснөөр төсөвдөр суулсан байгаа. Түүнээс сүүлийн хагасчд 2015 хүн байгаа. За босрол эрүүл мэнд цагдаа онцгой байдлын албанд 2-1 гэсэн харьцаагаар нөхөн томилгоо хийгээ явах юм бол нийтдээ 1193 орнтой буурна гэсэн ийм тооцоолол. За тэр төсөв нэмэгдсэн холбоотой асуудал ярьж байна. Тэр офшортой холбоотой бас түрүү бас ярьж байсан. Офшор бүсд банкны данс эзэмших мөнгөн хөрөнгө байршуулах тухай байршуулах хориглох тухай хууль одоо их хурлаа удахгүй батлагдах гэж байгаа. Энэ хууль батлагдсанаараа үндсэндээ хөрөнгө орлогын мэдүүлэг гаргадаг төрийн одоо албан тушаалтнууд болон түүний гэр бүл офшор бүсд данс эзэмших мөнгө хадгалах асуудал бол хоригдноо. Хоригдно. Үүнтэй холбоотойгоор бид нэр хэрвээ тийм одоо эзэмшиж байгаа улсууд байт юм бол мөнгө оруулах шаардлага тавина. Үүнтэй холбоотойгоор хэрвээ энэ хууль зөрчих юм бол хууль зөрчсөн нөхдүүдэр хариуцлагын асуудал ярина. Энэ талаар бас эрүүгийн хууль болон одоо бусдаа зөрчлийн хууль бусд хуулиуд дээрс холбогдох зохицуултуудыг хийж байгаа олон улсын байгууллагуудаас хамтарч одоо мэдээлэл солилцох энэ мэдээлэл гаргахлаа тодорхой ажлууд хийхээр бас төлөвлөж байгаа гэдгийг бас хэлье. За төсөв нэмэгдсэн асуудал ярьж байна. За хууль зүйн салбарын одоо хууль зүйн дотоод хэргийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд төсөв бол нэмэгдсэн байгаа. Тэгэхээр энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр бас энэ сайд нар өөрсдийнхөө зардлыг нэмээд авчлаа, ард иргэдийн хармаар орсон мөртлөө өөрсдийнхөө зардлыг нэмээд авчлаа гэдэг ийм нэг ташаа мэдээллүүд бол яваад байгаамаа. Энэ сайд нар дээр нэмэгдэж байгаа зардлуудын хамгийн одоо гол зардал нь юу гэхээр хөгжлийн банкнаас төсөөс эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр санхүүжүүлсэн, урд нь одоо нэг санхүүжүүлсэн байсан зардлуудыг бүгдийн төсөв рүү эргүүлж татаж оруулж ирсэн.
ингэж татаж оруулж ирэхдээ яах вэ гэхээр салбар салбар дээр нь одоо шинэ зам тээврийн сайд дээр ихэд 99 тэрбум, барилга хот байгуулалтын сайд дээр ихэд 56 тэрбум, эрчим хүчний сайд дээр ихэд 16 тэрбум гэх мэтлэнгээр 172 тэрбум төгрөг нь үндсэндээ энэ хөгжлийн банкнаас урд нь санхүүжүүлсэн байсан төсвөөс эргэн төлөгдөх нөхцөлтэй ийм зүйлүүд байгаа. За зарим нэг одоо зарлуудыг болж жишээ нь нэмсэн байгаа. Жишээ нь ихэд боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд дээр 7 тэрбум, зам тээврийн хөгжлийн сайд дээр 10, нийгмийн хамгааллын хөдөлмөрийн сайд дээр 3, эрчим хүчний сайд дээр 1, эрүүл мэндийн сайд дээр 5 гэх мэтлэн. Энэ нь юутай холбоотой вэ гэхээр энэ одоо нийгмийн хамгааллын нийгмийн чиглэлийн үйлчлэгээ явуулдаг байгууллагуудын одоо дээвэр нь одоо борооны улирал эхлэх гэж хад шүүрийн шанах шиг болсон ус хоочдог гэх мэтлэн. Ерөөсөөл урсгал засварын шин чанартай ийм хэмжээний нэг 39 тэрбум төгрөгийн зардал нэмсэн байгаа. За бусад юмнууд нь бол одоо хууль зүйн яам, байгаль орчны яам гэх мэтлэн ийм яамнууд дээр бол нөгөө гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр санхүүжүүлэх хөрөнгөний Монголын хэсгийн санхүүжилтийн асуудлыг тавьж өгсөн байгаа. Ингэж үж бид нар нөгөө хөнгөлтэй зээлээ авах юм бололцоо нь бүрдэн. За Атрын 3 дугаар аян болон Махсууны аяныг хэрэгжүүлэх хүрээнд хөрөнгө тавьсан байгаа. Энэ маань хүн сүдэй аж хөнгөн үйлдвэрийн сайд дээр тавигдсан. Цаашдаа бид нар бас эдийн засгаас сэргээх чиглэл дээр төсвөөс тодорхой хэмжээний дэмжлэгийг бол байнга үзүүлж явах ёстой. Тэгээ энэ аяны хүрээндээ бол бас иргэдийг чанартай найдвартай юм хүнсээр хангах зорилгын хүрээнд хэрэгжүүлэх аян. Энэ аяны бас тодорхой хэмжээнд инжилээс ихэд санхүүжүүлж явж иж бид нар тодорхой хугацааны дараа бол үр дүнгээ үзэх боломжтой гэж ингэж үзсэн учраас энэ дээр бол нэг 20 тэрбум тавьсан. 2017 оны төсвийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ хуулийн төсөл чинь төсвийн доктортой байдлын тухай хуульд нийцэхгүй байгаа яваад байна л да. Тэгээ энэ төсвийн доктортой байдлын тухай хуулийг бид нар бас 16 оны 9-р сарын 9-нд тусгай шаардлагыг нь энэ тэнцвэржүүлсэн зарлагын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулах харьцаа нь 9.9 хувиа гэж тогтоосон байгаа. Тэрнтэйгээ одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуультайга нийцэх ёстой. Гэтэл энэ чинь нийцэхгүй 10.6 хувийн ийм одоо зардал нь дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулсан харьцаа нь ийм болчиход байгаа. Тэгэд ингээд болохгүй болоод зардал нь эхлэхлээр дураараа нөгөө хуультай өөрчлөлт оруулаад төсвийн доктортой байдлын тухай хуультай өөрчлөлт оруулаад тэр босхийг нь 10.6 болгочихдөг. Тэг эн чин бид нар хэлцэхдээ төсвийн өргөн барьж байгаа таны төсөвч засгийн газраас ерөөхөө сайдаа төсвийн доктортой байдлын тухай хуулийн тусгай шаардлагатай заавал нийцэх ёстой. Хэрвээ нийцэхгүй бол улсын хурал энэ чинь буцаадаг. А хэрвээ буцаахгүйгээр улсын хурал баталчих юм бол ерөнхийлөгч хориг тавьдаг ийм хуулийн хариуцлагатай байж штэ. Тэгэхээр та оруулж ирээд дураараа энд өөрчлөлт оруулаад дуртай үедээ 9.9 хувь болоод дуртай үедээ 10.6 болгоод тэгээ энэ зардлаа хамж танд одоо хүчин төгөлдөр одоо үйлчилж байгаа хуультай нийцүүлэх боломж байна уу? Хоёрдугаар нь төсвийн доктортой байдлын тухай хуульд заасан энэ гадаад юу засгийн газрын өөр байгаа. Энийг бид бас л 2017 онд 85% гэж энийг нэмсэн. Энэ хитрхи их нэмэгдэж байгаа. 40% байсныг нь 15 онд 58% болгоцсон. Ерөнхий сайд мэдж байгаа. Одоо оруулж ирэл 85% болгоцсон. Тэгээд 2017 оны гүйцэтгэлээр энэ 23.6 тэрбумтай гарах юм одоо тооцоотой явж байгаа. Тэгээд энэ валютын сангийн хөтөлбөрт нэмэг ороод энэ их өр нэмэгдснээр энэ таац чинь 85% сан чинь давчнаа. Тэгэхээр яах юм? 5 төсөвтэй болоод энэ санхүүгийн сахилгууд алдагдсанаас болоод яг өнөөдөр бол 16-17 тухайд бол урьдчилан таамаглаж таамаглахад хэцүү юм тооцоолоход хэцүү нөхцөл байдал өссөн учраас одоо энэ хувьд өөрчлөлт оруулж байгаа. 15-ыг асууж байгаа шиг байна. 17 оны төсөв баталгаажтай алдагдлыг 9.1% оруулж ирсэн. Одоо 10.6 болоод нэмэгдүүлнэ гэдэг. Нэмэгдүүллээ гэдэг нь сая би тэрвэж таг гүшүүний асуултанд хариулахтаа бас энийг хэлсэн. Ягаад гэвэл валютын сангаас бол эдийн засгийн одоо өргөн доктортой байдлыг үүсгэх нь гол зорилго байсан учраас эдийн хоёрдугаарт бид нар эдийн засгийнхаа өсөлтийг аль болох агшаахгүйгээр өсөлтийг одоо нэмэгдүүлэх шаардлага байсан. Энэ эдийн засгийн тооцоолол аргачлалын хүрээнд 9.1 байсныг 10.6% болгож валютын сантай зөвшөлдсөж оруулж ирж байгаа юм аа. За өрийн тухайд бол энэ төсвийн доктортой байдлын тухай хуулиудын гэж гараг давахгүйгээр явж байгаа. А сая бол 3 сарын 21-нд төлөх ёстой байсан хөгжлийн банкны евро бондыг бид нар засгийн газрын бондоор сольж өгсөн. 476 сая доллартай тэнцэх хэмжээг нь бол хуучин бонд холдруудад нь үлдэж байгаа тэр 104 орчим сая долларыг нь бонд холдрыг бол шинэ бонд гаргаад сольж өгсөн юм арга хэмжээ болсон. Эдийн засгийн өсөлтийг тооцох тал дээр бол бид нар валютын сантаа нэлээд удаан хугацаанд бас зөвсөлж явсан. 17 оны төсвийн өсөлтийг эдийн засгийн өсөлт төсөв дээр болоод
Эдийн засгийн өсөлтийг 3.1 хувиар тооцож оруулж ирсэн. Гэхдээ сая дутгал дээр бол эргээд болгоомжтой байя айл ал талдаа. А таван тулгаа төсөл төмөр зам цахилгаан станц дагн энийг бол төсвийн нөлөөллийг 17 онд эхлүүлсэн ч гэсэн ажил нь гүйцэд ирчмж чадахгүй бол нөлөөллийг нь 18 19 онуудаар тооцож оруулж ирсэн учраас эдийн засгийн өсөлтийг бууруулж тооцож оруулж ирсэн. Арон 3 цагийн мэдээ олон улсад өрн сүүлийн явдлын мэдээлэлээр үргэлжилж байна. Их Британийн ерөнхийлөгч Тереза Мэй Саудын Арабийн хаан Салман бин Абдел Азиз аль Саудтай энэ улсад хийж байгаа альчлалынхаа сүүлийн өдөр бараалх уулзжээ. Талууд энэ үеэр хоёр улсын харилцаанаас гадна ойрох дорнтын бүс нутаг дахь тулгымдсан асуудлыг хилэлцэн байр сууриа солилдсон байна. Их Британийн засгийн газрын тэргүүн Саудын Арабд хийж байгаа альчлалынхаа үеэр ойрох дорнтын бүс нутгийн айлгүй байдал болон бүс нутаг дахь Английн хамгийн томоохон худалдааны түнш улс орнтой эдийн засаг хөрөнгө орлолтын салбарын харилцаагаа тэлэх зорилгоор альчилжээ. Сауди Араб нь ойрох дорнод дахь Их Британийн худалдааны хамгийн томоохон түнш улс ор юм. 2015 оны байдлаар Их Британь Саудын Араб руу нийтдээ 657 тэрбум фунт стерлингийн экспорт хийсэн байна. Сауди Араб Английн зэрэг батлан хамгаалах салбарт үйл ажиллагаа явуулдаг компаниудын хамгийн томоохон мөн захиалагч юм. Түүнчлэн олон улсын талбарт ойрох дорнтын бүс нутгийн хямралын асуудлаар голлох байр суурь эзэлдэг байна. Хятадын төрийн тэргүүн Ши Жинпин Финлянд улсад албаны альчлал хийжээ. Ши Жинпин Финляндийн ерөнхийлөгч Саули Нийниостэтэй уулзаж, хоёр улсын харилцааг шин түвшинд гаргаж, худалдаа хөрөнгө оруулалт байгаль хамгаалал, боловсрол, шинжлэх ухааны салбарт хамт ажиллагаагаа өргөжүүлэхээр хилэлцэн тохиролцсон байна. Түүнчлэн Хятад Финляндийн төрийн тэргүүнээр олон улсын болон бүс нутгийн холбогдолтой олон чухал сэдвийг хөндөн хилэлцжээ. Ши Жинпин Саули Нийниостэнаар уулзалтынхаа дараа хамтарсан хэвлэлийн хурал хийлгэж, талууд Хельсингид нэгдсэн нэг Хятадын бодлого мөн торгны замын хөгжил төсөл хөтөлбөрийн хүрээнд хамтын ажиллагаагаа хөгжүүлэн хоёр улсын харилцааг шин түвшинд хөгжүүлэхээр тохиролцсон тухайгаа мэдгэтлээ. Талууд мөн уулзалтынхаа үеэр аялалч үйлчлэлийн салбарт онцгой анхаарал хандуулан энэ тал дээр хамтарч ажиллахаар тогтсон 2019 оныг өвлийн спортын он болгон хамтарсан төсөл боловсруулахаар шийдвэрлсэн байна. Хятадын төрийн тэргүүн энэ сарын 4-ний өдөр Финланд ерхийлэгчин уриалгаар албаны ажиллал хийхээр хүрэлцэн очиж өнөөдөр эрх чөлөөний орныг зорж байгаа юм. 中国经济运行保持良好发展势头。当前 Ливийн эргэн ойролцоо аврах ажиллагаа явуулан эргэн хамгаалалтынхан далайд осолтох аюултай байсан 700 гаруй хүнийг аварчээ. Тэдгээр хүмүүс нь найдваргүй зэв болон хүлэг онгоцонд даац хэтрүүлэн явж байсан байна. Итали эргэн хамгаалалтынхан хууль бус зүрхсдийн тасралтгүй урсгалаас шалтгаалan байнгын бэлэн байдалд ажиллах болжээ. Энэ удаад ч мөн адил шуурхай арга хэмжээ авч ослын дуудлагын дагуу аврах ажиллагаа явуулан хүмүүсийн эрдэнд амь насыг аварсан байна. Ливийн Сабрата хотын эрг дагуух олон улсын дундын усанд за Хойд Африкаас Европыг зөрөн ирж байгаа дөрвөстийг аварсан байна. Италийн агаарын тээврийн Алиталия компани ажилтнууд 24 цагийн хугацаатай ажил хаялт зарлжээ. Алиталия агаарын тээврийн компани үйл ажиллагаа доголдож, санхүүгийн хямралтай тулгарснаас дампуурлын эрмэгт тулж очих ойртой байгаа юм. Агаарын тээврийн компани ажилтнуудын ажил хаялтаас шалтгаалan нийт нислэгийн 60 гаруй хувь нь хойшлсон байна. Ажил хаялтын талаар компани үйлдвэрчний эвлэл 3-7 өдрийн өмнөөс мэдгдсэн учраас Алиталиатай хамтарч ажилладаг бусад авиакомпаниуд нислэгээ зохицуулсан байжээ. Тиймээс зорчигчид өөр нислэгийг сонгон хүрэх газраас саадгүй очих боломжтой байсан гэнэ. Ажил хаялтад нэгдсэн ажилтнууд компанийхаа удирдлагаас хямраллаас гарах үр дүнтэй бизнес төлөвлөгөө боловсруулж, санхүүгийн хүндрэлээ даван туулах арга зам хайж зөв идэвхтэй ажиллахыг шаардаж байгаа юм. Америкийн нийслэл Вашингтон хотоос холгүй цэргийн F-16 сөнөөгч онгоц унаж осолдсон байна. Цэргийн онгоц Вашингтоны доор байрлах Эндрюс агаарын цэргийн баазаас өмнөд зүгт 2 миль зайтай газар унжээ.
Цэргийн онгоц зай модон дунд унаж азар нисгч нь аюулын судлаас салхан амьд гарсан байна. Онгоц унсан газраас холгүй орон сууцны хороолол байсан гэн заврах албаных нь нисгчийг олж түнд шаардлагатай тусламж үзүүлжээ. Вашингтоны дор сүйтсэн цэргийн сүнөгч онгоц нь Эндрюс агаарын баазад харьяалагддаг Колумб тойр утгах Америкийн үндэсний гвардийн 113 дугаар агаарын хүчнийх байсан байна. За Мэриленд мужийн нутагт эсгэр дээр байрладаг Эндрюс агаарын цэргийн бааз нь Вашингтоны төвөөс 24 км зайтай газарт байрладаг. Түүнчлэн энэ бааз дээр засгийн газрын харьяа ерөнхийлөгчийн агаарын хүчинч байрладаг байна. Оддын хотхон долоо улсын сансрын станцыг зорих дараагийн сансрын баг нислэгтээ бэлэн болжээ. Энэ сарын 20-ны өдөр Оросын Байконур дахь сансрын нислэгийн төвөөс олон улсын За станц дээр ажиллах ээлжид багийн гишүүд хөөрх юм байна. Оддын хотхонд бэлтгэлээ хийсэн үндсэн болон орлох багийн гишүүдийг Байконур руу үдэх ёслол болжээ. Сансрын шинэ багийн бүрэлдэхүүн олон улсын сансрын станцыг зорин очсны дараа станц дээр анхудаа ердөө 2 сансрын нисгч үлдэн ажиллах юм. Олон улсын станц дээр ажиллах үндсэн багт Оросын сансрын нисгч Фёдор Юрчихин болон Америкийн астронавт Джек Фишер нар үлдэх юм байна. За NASA-гийн астронавтын хувьд гэвэл тэрээр сансарт анхудаа нисч байгаа бол Оросын сансрын нисгч ихэд туршлагатай. Тэд нийтдээ сансарт 136 хоног ажиллана. Фёдор Юрчихин эх 8-р сард задгай сансарт гарч ажиллахаар төлөвлөж байна. Everyone would like to do that. Jack, good luck. Анхаарал хандуулж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. 13 цагийн мэдээний төгсгөлд энэ өдөр түүхэн уснаа болон хүл авч үзнэ үү. Одоогоос 121 жилийн тэртээ Грекийн нийслэл Афин хотод хүн төрөлхтний хамгийн анхны Олимпийн наадам зохиогдож байжээ. 1896 оны 4-р сарын 6-аас 15-ны өдрүүдийн хооронд анхны Олимпийн наадам болж хүн төрөлхтний нэгтгсэн Олимпийн наадмын үндэс суурь тавигдан олимпизмын хөдөлгөөний их үндэс бий болжээ. Английн Плантагенетийн удмын хаан Арслан зүрхт хочид 1-р Ричард хаан 1199 оны энэ өдөр таалалд төсжээ. 1483 оны 4-р сарын 6-нд одоогоос 534 жилийн тэртээ Италийн нэртэй уран зураач архитекторч Сэргэн Мандлын үеийн нэртэй төлөөлөгч Рафаэль Санти мөндөлжээ. Зураачийн гэрт мөндөлсөн Рафаэль Флоренцид өөрийн нэгэн үеийн уран бүтээлч алдарт Леонардо Микеланджело нартай уулзсаныхаа дараа бүтээлдээ ханцуу шамлан орж тэрээр домог утга зохиолын өгүүлэлтэд зураг зурх болжээ. 1992 оны энэ өдөр Америкийн нэртэй биохимич уран зөвлөлт зохиолч Айзек Азимов таалалд төсжээ. Тэрээр химийн салбарт олон арван нээлт, эрдэм шинжилгээний ажил хийж, нарны систем, тооллын онол, байгаль дахь хими элементүүдийг тодорхойлон генетик, физикийн салбарт ч олон үр өгөөжтэй ажил хийж байсан байна. Америкийн нэртэй кино найруулагч Барри Левинсон 1942 оны энэ өдөр мөндөлжээ. Тэрээр өглөөний мэнд Вьетнам, Борооны хүн, Багси зэрэг олон кино бүтээч жүжигчин Дастин Хоффманы гол дүрд нь тоглосон Борооны хүн киногоор 1989 онд Оскарын шагнал хүртэж байжээ. Ямайкийн хөгжимчин регби урсгалын хөгжмийг дэлхийд түгээн алдаршуулсан Боб Марли 1945 оны энэ өдөр мөндөлжээ. Боб Марли иргэний үнэлэхээрээ 4-р сарын 6-нд төрсөн гэгддэгч түүний шүтэн бишигчт нь 2-р сарын 6-нд түүний төрсөн өдрийг тэмдэглэдэг байна. Орсын Иванушки Интернэшнл хамтлагийн гишүүн дуучин Кирилл Андреев 1971 оны энэ өдөр мөндөлжээ. Тэрээр өнөөдөр 46-наас хүрч байна. Монако Вантусын хаан 3-р Ренье 2005 оны энэ өдөр хорвогийн мөхөсийг үзүүлжээ. 1971 оны энэ өдөр Алдарт Rolling Stones хамтлаг хамтлагийнхаа дэргэд дуу бичлэгийн студ байгуулжээ. Rolling Stones Records дуу бичлэгийн студийн хилээ гаргаж байгаа логог нь хүмүүс андахгүй сайн мэддэг юм аа.